Active voices, passive voices. За өнөөдөр хичээлдэр энэ идэвхтэй цагууд болон идэвхгүй цагуудын ялгааг бүгд нэг өгүүлбэр дээр гаргаж харьцуулж ойлгоно. За тэгээд цагууд маань simple бүлгийн 3 цаг, continuous бүлгийн 3 цаг, perfect бүлгийн 3 цаг, perfect continuous бүлгийн 3 цаг гэж ингэж хуваарлагдаад нийт идэвхтэй 12 цаг, идэвхгүй 8 цаг үзсэн байгаа. За тэгэхээр өнөөдөр бүгдээ идэвхтэй цагууд, идэвхгүй цагууд хоёрын ялгаа юу вэ гэдгийг цагаар бүлэглэж давтлах хичээл орох нэ. За ингэж simple simple цагууд аа. Simple цагууд бол идэвхтэй 3 цаг байна. Идэвхгүй 3 цаг байна. За тэгээд одоо шууд жишээгээр бүгдээ тайлбарлаад жишээгээр ялгаануудыг гаргаад ингэж явчих. За би ном бичдэг. Би ном бичдэг гэжлэл I одоо write. I би бичдэг. I write a book. За, present simple tense. Идэвхтэй цагаар ингэж орж байна. Present simple tense. За, тэгвэл би ном бичсэн гэж хэлвэл I write гэдэг маань wrote болно. I wrote a book. За би ном бичнэ гэжлээ. I will write a book. За ингэж simple-ийн 3 цаг буюу present simple, past simple, future simple гэсэн 3 цаг дээр баталгаалбар дээр жишээ авлаа. За энийг active voice нь бол 3 цаг маань идэвхтэй өдөр байна. Идэвхтэй 3 цагийг одоо бүгд passive voice-ийн simple-ийн 3 цагаар хувиргана. За тэгвэл энэ тохиолдолд ямар өөрчлөлт гарах вэ? Яаж бичих вэ гэдэг нь харьцуулалт гарч ирнэ. За идэвхтэй өдөр үүлийн эзэн биш тусагтуунаараа буюу object-ээр эхэлдэг. A book. A book. За нөгөө идэвхтэй үеийн the passive present simple tense-ийн томьёо am, is, are, P2 шүү дээ. За тэгвэл тэр томьёонд орлуулна. A book is write, wrote, written. A book is written. За тэгээд одоо хэн бичдэг вэ гэдэг нь үүлийн эзэн нь хойно орж ирнэ. Тэгэхээр by I гэдэг маань үүлийн I гэдэг одоо би гэдэг үүлийн эзэн маань by гэсэн үгээр орохоор me гэсэн юм хөрөлтэй болно. За тэгвэл өгүүлбэрээ бүтнээр нь уншъя. A book is written by me. За ингээд харьцуулалтаа бүгдээ дахиад эхнээс нь нэг харъя. Present simple tense дээр энэ өгүүлбэр маань I write a book буюу би ном бичдэг гэсэн ийм хэлбэртэй орчиж байгаа. Энэ бол present simple tense. За тэгвэл the passive present simple tense руу энэ өгүүлбэрийг хоригвол a book is written by me гэж орчуулга нь адилхан. Өөрөлдвөл би ном бичдэг. Тэгэхээр би ном бичдэг гэсэн монгол хэлний энэ өгүүлбэрийг англи хэлэнд ийм 2 цагаар 2 хэвээр бичиж болдог байх нэ. За тэгвэл цаашаа явъя. Past simple tense-ээр бичсэн өгүүлбэрийг уншъя. I wrote a book. Би ном бичсэн. The past simple tense.
За тэгвэл I wrote a book гэсэн одоо энэ past simple tense-ийг бүгдээрээ the passive past simple tense руу хуургах гэж байна. The passive past simple tense руу хуургахад өгүүлбэрийн байрлалын ялгаа нь томьёоны ялгаа яаж гарчиж байгаа юм бэ гэдэг бүгдээр одоо хамтарч хийж ойлгож авъя. A book the passive past simple tense-ийн томьёо was were P2 гэдэг гэж өмнөх хичээлээр үзсэн байгаа. Тэгэхээр a book was written. A book was written by me. За орчуулбал бас тэр I wrote a book гэдэг шиг орчуулагдана. Өөрөлдвөл би ном бичсэн гэж байна. За тэгэхээр юугаар ялгаатай юм бэ гэхээр идэвхтэй хэв нь үүлийн эзнийг чухалчилдаг. Идэвхтэй хэв нь идэвхгүй хэв нь болохоор үйл явдлыг чухалчилдаг. Идэвхгүй хэв дээр энэ by me буюу үүлийн эзэн байхгүйсэн ч болно. Бас байж усулдаг. Хэрвээ байх юм бол by гэсэн үг дургыг хэрэглээд өгүүлбэрийн сүүлд хэрэглэх гэнэ гэдэг үздсэн байгаа. За одоо the future simple tense дээр бичигдсэн I will write a book гэсэн үгээр. Бичигдсэн энэ өгүүлбэрийг бүгдээрээ the passive future simple tense руу хуурах гэж байна. За тэгвэл passive future simple tense руу яаж хуурах вэ гэхээр a book will be written by me. Орчуулбал бас ялгаа авахгүй би ном бичнэ. За ингээд бид нар simple үлгийн 3 идэвхтэй цаг мөн simple үлгийн 3 идэвхгүй цагийг харьцуулж ярилцлаа. За тэгэхээр идэвхтэй цагийн 3 өгүүлбэр маань I write a book, I wrote a book, I will write a book. Идэвхгүй цагийн 3 өгүүлбэр маань a book is written by me, a book was written by me, a book will be written by me. Орчуулга нь present одоо simple үлгийн 3 цагтай идэвхтэй цагуудтай идэвхгүй цагууд нь ялгаа орчуулагдана гэдэг. Ингэж ойлгож байгаа. За ингээд simple үлгийн 3 цаг болчлоо. Одоо бүгдээ continuous бүлгийн цаг руу орох гэж байна. Continuous. За continuous бүлгийн цаг гэдэг нь үргэлжлэх бүлгийн цаг гэсэн үг. Үргэлжлэх бүлгийн цаг. За тэгэхээр одоо энэ 3 өгүүлбэрээ бас л үргэлжлэж байгаа цагууд руу бүгдээ хуурах чинь. За нэг өгүүлбэр дээр л ингэж ажиллаад ойлгоцсон тохиолдолд цаашаад бид нар өгүүлбэр дээр байгаа үгнүүдээ солиод үгсээ гасааг нэмэгдүүлээд англи хэлнийхээ мэдлэгийг сайхан зэгслээд ингэж явах юм боломжтой байгаа. Хамгийн ихний ойлголт бол хамгийн чухал зүйл бол маш сайн ойлгож авах хэрэгтэй. Ямар нь одоо active болоод байгаа, ямар нь passive болоод байгаа. Active болохоор өгүүлбэрт үгсийн байрлал нь ямар байна? Passive болохоор өгүүлбэрт үгсийн байрлал нь ямар байна вэ гэдгийг өнөөдөр хичээл дээр маш сайн анхааралтай ойлгож тэрийг мэдэж авах зорилгоор өнөөдөр хичээл маань явагдаж байгаа шүү. За ингээд I write a book буюу би ном бичдэг гэсэн өгүүлбэрийг present continuous руу шилжүүлэх чинь. Continuous бүлгийн 3 цаг байгаа. Present continuous, past continuous, future continuous. Тэгэхээр present simple, past simple, future simple дээр бичигдсэн энэ 3 өгүүлбэрийг present continuous, past continuous, future continuous руу хэлээд хуургаж үзье. За I write a book гэсэн өгүүлбэр маань present continuous руу шилжчихээрээ нөгөө present continuous tense-ийн томьёо хэрэгтэй болно. Өөрөлдвөл am, is, are гэсэн томьёоны дагуу I am writing өгүүлбэраас ing орчиж байгаа. I am writing a book. За орчуулбал I am writing a book. Би ном бичиж байна. Яг одоо болж байгаа үйл явдлыг present continuous tense-ээр илэрхийлдэг. За тэгвэл present continuous tense-ээр бичигдсэн өгүүлбэрийг past continuous tense болгож бичье. I was writing a book.
I was writing a book. Орчуулбал би ном бичиж байсан. Би ном бичиж байсан гэсэн юм үгээр. За одоо future continuous tense руу оръё. Future continuous tense-ийн нөгөө томьёо ашиглах гэсэн үг. I will be writing a book. Орчуулбал би ном бичиж байх болно гэж. За тэгвэл одоо энэ active continuous буюу одоо үргэлжлэж одоо continuous бүлгийн идэвхтэй цагууд дээр бичигдсэн энэ гурван өгүүлбэрийг continuous бүлгийн идэвхгүй цагууд руу шилжүүлэх гэж байна. Ингэхдээ одоо өгүүлбэрийн байрлалын утга одоо өгүүлбэрийн байрлал маань хэрхэн өөрчлөгдөх вэ? За тэгээд тэр идэвхгүй цагуудын томьёо нь одоо яг яаж орчиж байна гэдгийг анхааралтай сайн ажиглаж багштайгаа хамтраад идэвхгүй цаг руу бүдрээ шилжүүлье. Одоо I am writing a book гэдгийг the passive present continuous руу шилжүүлчих гэж байна. За тэгэхээр мэдээж өгүүлбэр маань ялгаа авахгүй object-оор эхэлнэ. A book. За тэгээд the passive present continuous tense-ийн томьёо am is are being P2. Ийм томьёо цэцлэмсээр ийм томьёогоор the passive present continuous tense маань үүсдэг шүү дээ. За тэгвэл a book is being за дандаа P2 гэдэг идэвхгүй үгээр. Тийм учраас өнөө written гэдэг нь орчиж байгаа. Write, wrote, written. За тэгээд үүлийн эзэн маань хэрвээ идэвхгүй үгээр байх юм бол by гэсэн өгтөр үгтэйгээ хамт өгүүлбэрийн сүүлд орно. За өгүүлбэрийн сүүлд орж байгаа учраас I гэдэг үүлийн эзэн маань by гэдэг үгийн ард орохоор me болно. By me. За уншия. A book is being written by me. Орчуулбал би ном бичиж байна. Өөрөлдвөл I'm writing a book гэдэгтэй адилхан орчуулагдсан. Орчуулгын хувьд адилхан байна гэсэн үг. За одоо I was writing a book буюу би ном бичиж байсан гэсэн past continuous tense-ээр бичигдсэн өгүүлбэрийг the passive past continuous tense руу шилжүүлэх гэж байна. За ингээнд бол бас л нөгөө бидний өмнө үзсэн хичээлүүд дээр үзсэн томьёо мэн хэрэгтэй. Ямар томьёо вэ гэхээр the passive past continuous tense-ийг үүсгэж томьёо юу вэ гэж бодно. За тэгээд хийцгээе. A book was being written by me. За ингэж орчуулна. За орчуулбал би ном бичиж байсан. Өөрөлдвөл I was writing a book гэсэн өгүүлбэртэй адилхан орчуулагдаж. Орчуулах нь бол адилхан. Гэхдээ илэрхийлж байгаа үйл явдал нь юуг чухалчилж байгаа юм бэ гэдгээр өөр байна. I was writing a book гэдэг нь үеийн эсдэг чухалчилж байгаа. A book was being written by me гэдэг нь энэ өгүүлбэр энэ хэлбэрээр бичсэн өгүүлбэр бол үйл явдлыг чухалчилж байгаа. За тэгээд continuous цагийн идэвхтэй цаг дээр present continuous, past continuous, future continuous гэсэн гурван цаг байдаг бол passive voice буюу passive continuous дээр хоёр цаг байдаг. Өөрөлдвөл the passive present continuous, the passive past continuous. Харин the passive future continuous гэдэг цаг байдаггүй. Өөрөлдвөл I will be writing a book гэсэн өгүүлбэр маань энэ цаг руу буюу the passive future continuous гэдэг одоо ийм цаг руу хувирах боломжгүй гэсэн үг. Тэгэхээр за ингээд simple бүлгийн идэвхтэй 3 цаг, simple бүлгийн идэвхгүй 3 цаг, мөн continuous бүлгийн идэвхтэй 3 цаг, continuous бүлгийн идэвхгүй 2 цагийг харьцуулан бүгдээрээ ойлголоо. За дахиад нэг удаа уншаад орчуулъя. I am writing a book.
Би ном бичиж байна. A book is being written by me. Би ном бичиж байна. I was writing a book. Би ном бичиж байсан. A book was being written by me. Би ном бичиж байсан. I will be writing a book. Би ном бичиж байх болно. Харин энэ өгүүлбэр маань энэ 3 дахь өгүүлбэр болж хэрэглэгддэггүй байх нэ. Ийм цаг байдаггүй байна гэд ингэж ойлгоорой. За ингэж simple бүлгийн 3 цаг, continuous бүлгийн 3 цаг боллоо. Одоо бүгдээ дараагийн цаг бүлэг болох perfect бүлгийн тухай ярилцах чинь. Perfect. За perfect бүлгийн 3 цаг бол мэдээж present perfect, past perfect, future perfect гэсэн 3 цаг байна. Тэгэхээр бүгдээ энэ I write a book, I wrote a book, I will write a book гэсэн 3 өгүүлбэрийг simple бүлгийн 3 цаг бичсэн өгүүлбэрийг perfect бүлгийн цаг руу хорих чинь. Хорих гэж байна. За ингэж хорихоо да. За бас л нөгөө the present perfect tense-ийн томьёо юу гэлээ гэдгийг бодох хэрэгтэй болно. За тэгэхээр the present perfect tense-ийн томьёо нь have, has, P2 шүү дээ. За тэгэхээр I have P2 учраас written. I have written a book. За уншиж орчуулъя. I have written a book. Орчуулбал би ном биччихсэн. Би ном биччихсэн. За тэгвэл дараагийн цаг руу хувиргая. Дараагийн цаг мэдээж the past perfect tense байгаа. Past perfect tense-ийн томьёогоо бодож байгаад хувиргана. Past perfect tense-ийн томьёо had plus P2. За тийм учраас I had written. I had written a book. Би ном биччихсэн байсан гэж хэлж байгаа. Энэ бол past perfect tense. За тэгвэл future perfect tense руу хувиргана. Future perfect tense руу хувирахын тулд бас future perfect tense-ийн томьёо хэрэгтэй болно. За future perfect tense-ийн томьёо нь will have P2 шүү дээ. За тэгэхээр write гэдэг нь P2 маань мэдээж write, wrote, written. Written аа. За уншъя. I will have written a book. Боёо би ном биччихсэн байна гэсэн ийм үгээр орчиж байна. За тэгэхээр perfect бүлгийн идэвхтэй 3 цагийг цагаар бичсэн ийм 3 үгээр байна. I have written a book, I had written a book, I will have written a book гэсэн өгүүлбэрийг perfect бүлгийн идэвхгүй цаг руу одоо шилжүүлэх гэж байна бүгдээ. За ингээд хамтарч хийцгээе. За мэдээж идэвхгүй учраас object-оор өгүүлбэр маань эхэлнэ. A book. A book одоо the passive present perfect tense-ийн томьёо хэрэгтэй болно. За тэгэхээр the passive present perfect tense-ийн томьёог санах хэрэгтэй. Passive present perfect tense-ийн томьёо өмнөх хичээлүүд дээр заасан байгаа. Have been, has been. За тэгэхээр book гэдэг маань ганц тоон дээр байгаа учраас have биш has-ыг авах хэрэгтэй. A book has. A book has been written. За ингээд нөгөө юугаа өгүүлбэрээ дуусгахын тулд үүлийн эзнийг хэрвээ идэхгүй өдөр үйл эзэн байх юм бол баа гэсэн утгаар өгтэйгээ хамт өгүүлбэрийн сүүлд хэрэглэнэ гэдэг энэ дүрмийн дагуу ингэж өгүүлбэр маань дуусч байна. За одоо бүгд уншъя. A book has been written by me. Орчуулбал би ном биччихсэн. За тэгвэл дараагийн өгүүлбэрийг дараагийн цаг руу шилжүүлэх чинь. I had written a book гэсэн the passive past perfect tense-ээр бичсэн өгүүлбэрийг одоо бүгдээ
the passive past perfect tense руу шилжүүлэх чинь. Ингээд бас л нөгөө томьёо хэрэгтэй. За, passive past perfect tense-ийн томьёо нь had been plus P2. За, тэгэхээр write гэдэг нь P2 маань written. За, уншаа. A book had been written by me. Орчуулбал би ном биччихсэн байсан. За, ингэж орчуулдаг нэ. За, ингэж хамгийн сүүлчийн өгүүлбэрийг бүгдээ харъя. Present perfect tense дээр I will have written a book гэсэн энэ өгүүлбэр байна. Энэ бол present perfect tense дээр бичсэн өгүүлбэр байна. За, тэгвэл present perfect tense дээр бичсэн өгүүлбэрийг the passive future perfect. За, өгсөн сая андуураад хэлчих шиг болоо. Дахиад сонсороо. I will have written a book гэдэг маань the future perfect tense дээр бичсэн байна. Future perfect tense дээр. За, тэгвэл энэ future perfect tense дээр буюу идэвхтэй хэв дээр бичсэн өгүүлбэрийг the passive future perfect руу шилжүүлэх чинь. The passive future perfect руу шилжүүлэхэд бол бас нөгөө томьёо хэрэгтэй. За, passive future perfect tense-ийн томьёо юу вэ гэхээр will have been P2. За, тэгэхээр энэ томьёонд орлуулна. Will have been гэдэг үгээс орж ирнэ. Тэгэнгүүтээ P2 нь бас л write, wrote, written by me. За, энэ өгүүлбэр маань ингээд хотгот ус бүхий бүрэн өгүүлбэр гарч ирлээ. Уншаа бүдрээ. A book will have been written by me. Орчуулбал би ном биччихсэн байх болно гэж. Би ном биччихсэн байх болно. За, ингээд өнөөдрийн хичээлээр та бүхэн юуг давтсан бэ гэхээр идэвхтэй цагууд мөн идэвхгүй цагуудыг харьцуулж simple, continuous, perfect гэсэн гурван бүлгээр нь дамжуулж ойлголоо. За, тэгэхээр simple бүлгээр бичигдсэн идэвхтэй цагаар бичигдсэн гурван өгүүлбэрийг passive simple бүлэг рүү шилжүүлж ялгааг нь бүгдээ харлаа. Мөн active continuous дээр бичигдсэн өгүүлбэрийг passive continuous руу яаж хөрөх вэ гэдгээ бас нэмж саналаа. Мөн perfect бүлгийн 3 цаг дээр бичигдсэн идэвхтэй өгүүлбэрийг perfect бүлгийн 3 цаг руу идэвхгүйгээр яаж хөрөх вэ гэдгийг бүгдээ давтлаа. Өнөөдрийн хичээл бол ингээд энэ нь бол давтлагын хичээл байлаа. Нэгтгэн дүгнэх хичээл байлаа. Тэгэхээр та бүхэн бас өөрсдөө энэ өгүүлбэрийг сайн ойлгосныхоо дараа өгүүлбэрээ бас одоо нэг ганцхан үгийг хурах, ганцхан өгүүлбэрийг хурах биш, маш олон өгүүлбэрийг хургаад, за маш олон өгүүлбэр өөрөөсөө олоод тэгэнгუутаа нөгөө энэ самбар дээр бол ганцхан passive form буюу батлах хэлбэр дээр жишээ авсан байгаа. За, тэгээд энэ өгүүлбэрүүдийг нөгөө бусад хэлбэрүүдээр нь шийдэж болно шүү дээ. Одоо үгүйсгэж болно, ерөнхий асуултаар асууж болно, ялгах асуултаар асууж болно, тусгай асуултаар асууж болно. Тэгэхээр энэ бүх зүйлийг бүгсэн та бүхэнд үлдээж байна. Ингээд уламжлалсаар асуулт хариултынхаа болонд орё. Та бүхэн идэвхтэй цагууд болон идэвхгүй цагуудын тухай ойлгохгүй байгаа, асуух хүссэн зүйлээ илгээж багштайгаа холбогдож хариулт авч болно. За, байцын талаар дэлгэрэнгүй заах болов гэж байна. Байц гэхээр одоо нэг ямар байцын асуусан бол доо нөгөө байц гишүүний юм болов, байц гишүүн өгүүлбэр юм болов. За, ямарсан хичээл дээр бол ингээд 10 сарын эх жилийн 10 сарын 5 хүртэл ямарсан одоо хоёр байгууллага маань явахаар энэ хичээлийг явуулахаар шийдсэн хичээл маань явагдаж байгаа. Тэгэхээр бол энэ байц гишүүний тухай, байц гишүүн өгүүлбэрийн тухай та бүхэнд орох орохдоо нэлээд дэлгэрэнгүй орох бах. За, хичээлүүдээ YouTube-д тавиад өгөөч. 28-аас хойш хичээлүүд байхгүй байна гэж байна. За, YouTube руу бол ямар ч сан баг-багаар оруулаад явж байгаа. Хичээлийн хувьд бол энэ Icon CGM, Icon News, Сондөр хэлний English Language Center, Сондөр хэлний CGM мөн зөвхөн энэ онлайн хичээл үзэж байгаа хүмүүс зориулсан Сондөр хэлний зайны сургалт гэдэг монголоор хичээд ороход, кириллээр хичээд ороход байж байгаа энэ группүүдэд
хичээлүүдийг бол хадгалж байгаа. Энэс та бүхэн үзэх боломжтой. Мөн баасан гараг болгоны 13 цагаас шууд нэвтрүүлэг явагдаж байгаа. Шууд хичээл явагдаж байгаа. Тийм учраас бас энэ хичээл дээр идэвхтэй оролцож, асуулж, хариулах зүйлүүдээ юугаар сэтгэл дээр бичиж багштайгаа харилцаж болно. Идэвхгүй цагийг ямар нөхцөлд ашиглаж ярьдаг вэ гэж. За идэвхгүй цагууд маань ихэвчлэн ярианы хэлэнд бичгийн хэлэнд хэрэглэгддэг боловч ярианы хэлэн дээр бас хаяа орж ирдэг. Ямар нөхцөлд ашиглаж одоо ярьдаг вэ гэхээр мэдээж одоо идэвхгүй цагуудыг зааж хад багш та бүхэн нэлээ олгодоо хэлжсэн. Тухайн зүйлийн одоо үйл явдлыг чухалчилж байгаа тохиолдолд одоо идэвхгүй цагийг хэрэглэж ярианд хэрэглэж болно. Жишээлбэл одоо юу гэдэг танаа одоо энэ онлайн хичээл чинь баасан гараг болгон явагддаг юм уу гэд одоо асуувал энэ мэдээж одоо идэвхгүй хэвээр асууна. Одоо хэн заадгийг гэдэг нэг тийм чухал биш. Хэн явуулдаг вэ гэдэг нэг тийм чухал биш. Хамгийн гол нь одоо тэр энэ онлайн хичээл баасан гараг болгон явдаг юм уу гэж асууж байгаа учраас энийг идэвхгүй цагаар асууж болно. Одоо нэг өрөөнд орж ирээд энэ өрөөг одоо өдөр болгон цэвэрлэдэг үү гэж асуудаг ч юм уу. Хамгийн гол нь юу гэж ойлгож авах вэ гэхээр тухайн ярьж байгаа зүйл чинь үйл явдлыг нь чухалчилж байгаа тохиолдолд үеийн эс нэг тийм чухал биш. Үйл явдлыг нь оллож ярьж байгаа тохиолдолд энэ идэвхгүй хэвүүд манаас ярианы хэрэглэнд хэрэглэгдэх тохиолдол байдаг. За одоо багш нь ингээд гайдаар явжсэн, орчуулагчаар ажиллажсэн. За тэгэхэд одоо нэг жуулчин маань яг одоо нэг гүүг харчаад энэ гүүг одоо өдөр болгон саадаг юм уу гэдэг бас яг асууж ирсэн. Энийг болоо би хичээлд орохдоо ингээд байнга санаанд орж ингээд жишээ авдаг. За тэгэхээр тэр жуулчин маань юу гэж чухалчилсан бэ гэхээр хэн энэ гүүг саадаг вэ гэдгийг чухалчилж асуугаагүй. Одоо энэ гүүг өдөр болгон саадаг юм уу? Би одоо энэ гүүг өдөр болгон саагддаг юм уу гэсэн ийм үйл явдлыг чухалчилж ирсэн учраас энийг бол тэр яриандаа ашиглаж одоо надаас мэдээлэл авахыг хүссэн ийм тохиолдол надад тохиолдож ирсэн. За лайв хадгалаараа гэж байна. Лайв бол байнга хадгалагдаж байгаа. Сондөр хэлэн English Language Center, сондөр хэлэн CGM, сондөр хэлэн English Center гэсэн ийм хуудаснуудад болон Icon CGM, Icon News гэдэг энэ юмнууд дээр хадгалагдаж байгаа шүү гэдгийг багш нь хэлье. За тэгэд өнөөдрийн хичээл бол идэвхтэй цагууд болон идэвхгүй цагуудыг яаж хэрхэн харьцуулж ялгаж ойлгох вэ гэдэг ийм хичээл байлаа. За ингээд өнөөдрийн хичээл маань энэ хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногийн баасан гараг хүртэл баяртай анхаарал тавьсанд баярлалаа. Тэгээ энэ дээр нэг юу байна? Асуулт орж иж байна. 12 сарын 4-нд одоо манайх юугаа англи хэл солонгос хэлийг хамтарсан нэг сургалт явуулах байгаа. Тэр сургалт маань 12 сарын 4-өөс одоо яг тэр 104 замын юун дээр хичээллэж байгаа. Тэгэхээр тэр 99.24 14 99.19 70 гэсэн утсаар дэлгэрэнгүй мэдээлэл аваад утсаар бүртгүүлээд 12 сарын 4-нд одоо бүтэн өдрөөр 2 анги хичээлж байгаа. Нэг нь болохоор солонгос хэл, нэг нь англи хэл. Одоо өөрөөр хэлбэл өдөөс өмнө англи хэл заагдана, өдөөс хойш солонгос хэл заана гэсэн үг байхгүй. Тэгэхээр өшөө илүү дэлгэрэнгүй мэдээллийг 99.24 14 99.19 80 70 гэсэн утсаар мэдээлэл аваад энэ утсуудаар бүртгүүлээд тэгээ эх 7 хоногийн баасан даваа гарагт эхлэж байгаа шүү. Тийм учраас та бүхэн бас яарвчлаарай. За мөн цагийн сонголтууд байгаа. 12-оос 14 цаг, 14-оос 16 цаг хүртэл төмөрөө багш миний бие удирдан явуулах англи хичээл байгаа. За тэр бүтэн өдрийн солонгос англи хичээлийн өглөө явагдах англи хичээлийг бас миний бие өөрөө орох учраас та бүхэн надтай холбоо барьж хичээлийн талаар дэлгэрэнгүй асуугаад энэ 12 сарын 4-нд эхлэх шинэ сургалтанд хамрагдах боломжтой шүү гэдгийг багш та бүхэнд хэлье. За ингээд ийм мэдээлэл өгөөд энэ удаагийн хичээлээ өгөөр өндөрлөё. Анхаарал тавьсанд баярлалаа.